Би одоо хэн болох, хаашаа зүглэх, хаана орших? Биеийн минь хүсэх ясал юуны төлөө юутай хорших? Төсөл гэдгийг үзээ сэтгэлийн миний чах оршил. Төрсөн биеийг хаших дарчуухан миний байх орчинд. Амиа бодсон хүмүүс ар нуруунд хутга барьсан. Аратнаас дулаан дор байж амьдралын утга ярьсан. Миний сайхан сэтгэл үргэлж миний сул тал байсан. Тиймээс жаргал гэж намайг тойроод лутаж гарсан. Хүн шиг хүн байвал зовлондоо үтгэж хэлсэн. Хүссэн орчноосоо там руу өглөө зүүдэлж ирсэн. Хүний дүр тоглох дуртай аратнуудаас үргэлж бүрдсэн. Хөрс газар дээрх амьдрал томчуудын баг. Чиглэл нэг хөшиг нэг тоолон үзүүлэн шалал зоолон хүч хүнийг нь барьж идэн над төвийн орлон тоглогч их хэмээн цайлган зүр сэтгэлээ тэд хооллогч эцгийг минь дөнгөж 20 өнгөрсөн дүүжилсэн Фёдор шигсүүдийн дунд амьдарсаар байгаа үе үеийн жам муухай ширэнгэн дунд хум сануун гэдэн хүн дөрөг татгууснуу живүүлэн гашуун талаад биднийг нэг нэгээр нур уулна гэвч хэдрүүлэн тэднийг үзүүд нарсыг нь хуулан тиймээс битгий Тэс сул дорой яг үнэндээ хоёр нүшгэ холбирон өмөлдөнгөө нүрийн гигэн үгсэнд минь нүүрлэн шив шүсийг минь сорохны мах дээр энэ бол тэдний тухай дуу би чи нүдийг жигшицгээе. Арьсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цагтан таана баг нь бууч хэсэг хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг. Арьсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цагтан таана баг нь бууч хэсэг хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг. Үдэнэ уншгүй хавар эрдэнэ минь ээ. Үнчээ үгүй хэдэн зовлон түргэн биш ээ. Үдийн нар шиг ургаж өсөх зам дээшээ. Үе олон хүний зөвхөн нэгэн чи билээ. Үнэгүй олдох сайхан зүйл үгүй нийгэм. Хүсэл хийгдэх бүхээр бузар үйлийг хийхэд билээд үгэн нүгэл ариун байлгаар тэртээ. Орчлон хороол бузар үнээр хариуцах гэлтэй. Уур хилэн үхэл зовлон шаналл ихээ. Жаргалын удаан зовлон түргэн гэдэгтэй. Тархи минь чи өөрөө өөртөө зааж нар мань чи орчлон хорвоо гивэ. Чиний хайрыг чинь татах хүний цаана байгаа сайрыг чи мэдэхүй тайрыг чинь хянах ёстой үг яриаг чинь үг юм уу айрыг чинь хийсэн тэр хүний зам өгөөмөрөөр сэтгэл хүний төлөө байдгаа баригч бай. Өнгөц байдал инээд худлаа тус өдрийг яриг чинь гадуурхах дортой шилний цаанаасаа хянагчид өлдөөс юм халдахгүй өргөө өмөрсөн зарагчид хүнийг буруу замд нь хөтлөх сэтгэл зүрхний ярагчид ганцаардаж үз тэр өргөө таних багш чинь гарт чинь түүс байсан нүгэл хураах тагш чинь түрээд ирэх цаг угаас гарна хар нүдмэс чамаас өөрөө өөрийгөө танихаа больсон улмаас. Арьсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цагтан таана баг нь бууч хэсэг хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг. Арьсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цагтан таана баг нь бууч хэсэг хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг.